Сардхлын нөхцөл байдлаас шалтгаалan саршны баярыг тэмдэглэхгүй байх засгийн газрын шийдвэр гарсан. Тиймээс үндэсний уламжлалт саршны баярыг зөвхөн гэр бүлээрээ тэмдэглэж, ахмад буурлуудтайгаа цахимаар зоолохыг нийт ард иргэдтэй уриалсан юм. 17-60-ны цөөвөр химээх цагаакчин үхэр жилийн өнг, засал ном, жилийн ерөнхий зурлаг болон шиний нэгний өглөө зүг мөрөө хэрхэн гарах зэрэг саршны баяртай холбоотой бүх төрлийн мэдээллийг үндэсний тэргүүлэгч 1919-тай мэдээллийн лавлахад холбогдсон хүлэн аваарай. Ингэхдээ үзэгч та бүхэн гандан тгшлийн эдийн зурхайчлам цогтбаатрын зурхайг аль биесний эрхтэйгээр хэрэглэгч үйлчлүүлэгчтэй хүргэж байна. 17-р жарны цөөр химээх төмөр өхөр жилийн ерөнхий зурлаг, жилийн засал ном, шиний нэгний өглөө зүг мөрөө гарах ёсыг 1919-50 авлахтаа хамтран сүсгэлэн олон та бүхэнд хүргэж байна. Гэр бүл хайртай дотны хүмүүсээ халдвар төвчнээс хамгаалж сахимаар зоолохыг уриалж байна. Сар шиндээ сайхан шинлээрээ. Хамгийн үнэн бодит мэдээллийг цаг алдалгүй өргөдөг 1919-50 мэдээллийн лавлагын хамт олон сар шинийн өдрүүдэд 24 цагаар хэрэглэгч үйлчлүүлэгчтэйгээ хамт байх болно. Гандан тгшлэн хийд нь 1919-50 мэдээллийн лавлагтай хамтарч ажиллаад 4 жил болжээ. Энэ хугацаанд 1919-50 мэдээллийн лавлагаар дамжуулан сүсгэтэн олонд хамгийн үнэн зөв мэдээллийг хүргэж, шинэ онд гарч байгаа жилийн засал, номын тухай, тухайн жилийн ноён нуруу, өдөр тутмын зурлаг, өдрийн сайн цаг, өдрийн зан үйлтэй холбоотой мэдээллийг иргэдэд өгч үйлчлээд уламжлалт болон хэвссэн байна. Тус хамт олонны зүгээс саршны баярыг цахимаар тэмдэглэхийн зэрэгцээ ахмад бурлуудынхаа амар мэндийгч мөн цахимаар мэдэж зоолохыг урааллаа. Дашрамд уртгаад битүүний өдрийн номын айлдварыг Маслвиц 1919-50 мэдээллийн лавлагтай хамтран шууд дамжуулан хүргэнэ. Тиймээс сүсгэтэн олон хурал номоо даган байсаарэ.